Монгол оронд үүсэт байгаа энэ дэлхийн нийтэд төгссөн цар тахлын одоо асуудлаар бид нар байр сууриа илэрхийлэх ёстой гэж шаардж байгаа. Өнөөдөр үндсэндээ өнгөрсөн одоо 3 сар орчим хугацаанд дотоод хөл хорой тогтоож үйлдвэрлэлгээ аж ахуйн үйл ажиллагаануудыг үндсэнд нь зогсоосон ийм одоо алхмуудыг хийсэн. За энийг бол жишээ нь ачлам өнөөдөр буруутгаад янз бүрийн одоо шүүмжил хилээгүү. Гэхдээ өнөөдөр энэ цар тахлын бодит аюулыг дотоодоос биш гадаадаас импортлох маягаар оруулж ирж байгаад үнэхээр арснам бол одоо энэ байс өрн дээр санал нэгдэхгүй байна. Өнөөдөр гадаадад байгаа иргэдээ оруулж ирж байгаа нэг осны зүй осны асуудал мэд боловч өнөөдөр Монголд байгаа 3 сая гаруй иргэний эрүүл аюулгүй байдал амь насны баталгаа ханх одоо үүрэг нь бол өнөөдрийн төр засгийн үндсэн үүргээ гэж шаардж байгаа. Харамсалтай нь өнөөдөр төр засаг маань энэ аюулгүй байдлыг ханх одоо асуудал бэлэн байгаа юу гэдэг асуудал зүйсээр яригданаа. За бидний авсан мэдээлэлээр одоо өнөөдөр шинэ гадаадаас одоо оруулж ирж байгаа монголчуудыг оруулж ирэхдээ аюулгүй байдлыг бүрэн хангах чадж байгаа юу? Энэ асуудал дээр үнэхээр одоо үндэсний энэ аюулгүй байдлыг хангах хэмжээнд энэ одоо цар тахлыг одоо тараахгүй байх энийг одоо тэр тодорхой тусгаарлалтанд одоо үнэхээр авч чадчихна уу гэдэг асуудал маш эргэлзээтэй. Эргэлзээтэй олон мэдээлэлүүд бас ирж байгаа гэдэг үнэхээр харамсаж байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт өнөөдөр яг хэлэн долонгүй хэлэхэд бол өнөөдөр энэ коронавирусын тархалт бол нэг алдвал барьж болохгүй. Үнэхээр одоо асуудал болох улам хүндэрнэ. За тэгээд одоо хөнгөн хэлбэрийн одоо туссан асуудыг бол одоо наацхийн эмнэлэгт бол хүлээж авах боломжгүй гэдгийг бол эрүүл мэндийн сайд нь өөрөө албаасаар мэдгэцэн. Энэ юу хэлж байгаа юм бэ? Тэгэхээр өнөөдөр монголчуудын эрүүл аюулгүй байдал амь насаар дэнчин тавьсан ийм улс төрийн одоо попорсон үйл ажиллагаа зогсоовол яасан юм бэ? Яагаад энийг өнөөдөр ингэж өөгшүүлээд байгаа юм бэ? Тэгээ энэ ард нь одоо шинэ хил мэдээ сошиалор одоо нэг л гой их оронч гой сэтгэлдлүүдийг бол их хэмжээгээр явуулж байна. Энд дэр маш их хөрөнгө зарж байна. Маш хүн үүчин дэр ажилуулж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр монголчуудын нийтлэг эрх ашигийг дээдлэх ёстой мó эсвэл хэсэг бүлэг хүмүүсийн эрх ашигийг дээдлэх ёстой мó гэдэг дээр анхаарал тавих цаг болсон гэж харж байгаа. Шууд хэлэх юм бол хэсэг бүлэг хүмүүс уу эрх мэдлэлтнүүдийн одоо ар гэр ахトゥ амраг саданг аврахын чухал юм уу? Нийт ард түмний аврахын чухал юм уу гэдэг энэ асуудал дээр өнөөдөр асуудал ярих цаг болсон. Тусгаарлалт нэртэй байруудад байгаа тэр тусгаарлагдчихад байгаа улсуудын бодит үнэн байдал ямар байна вэ? Бидний авч байгаа мэдээлэлээр үнэхээр энэ шаардлагын төвшөнд ажиллаж чадахгүй байгаа мэдээлэл ирж байгаа. Ер нь бол хариуцлага гэдэг асуудал бол хаа хаана ярих цаг болсон. Тийм учраас өнөөдөр энэ асуудлыг ярьж байгаа маань нэгдүгээр. Хоёрдугаар өнөөдөр Монгол Улсын Засгийн газар иргэдийг хуурсан, тэднийг төөргдүүлсэн, тэдний тархитлогоо угаасан ийм үйл ажиллагаа явуулдаг одоо зогсоовол яасан юм бэ? Өчигдөр Засгийн газар шийдвэр гаргаад 3 сарын одоо зээлийн төлбөр юг хойшлуулсан ийм шийдвэр гаргалаа. Энэ чинь зээлийг ямар нэгэн байдлаар хөнгөлсөн одоо тэрийг одоо чөлөөсөн асуудал биш шүү дээ. Хуримтлагдсан өөрөө үүсгэж байгаа л асуудал. Өнөөдөр дэлхийн нийтээр ялангуяа ажлын байраа хадгалах, эдийн засгийн аюулгүй байдлаа хамгаалах тал дээр онцгой анхаарал тавьсан ийм арга хэмжээг улс орнууд авчээ. Монголын засгийн газар яагаад энэ дээр дөлий дөм юм шиг суугаад байгаа юм бэ? Яагаад тэд нар өнөөдөр зүгээр нэг 3 сараар зээл төлбөрийг хойшлуулсан арга хэмжээ аваа тэрийг одоо нэг мундаг ажил хийцсэн юм шиг яриад байгаа юм бэ? Тэр өнөөдөр ажлын байр хадгалах асуудал чинь онцгой чухал асуудал мөн үгүй мөн? Энэ дээр Монголын засгийн газар бодит алхам хийхгүй байна. Өнөөдөр маш олон аж ахуйн нэгжүүд үүд талгаа барихад бэлэн байна. Доод нь 200, дээд нь магадгүй 300-400 мянган одоо хүн ажилгүй болох аюул эрсдэл өнөөдөр бодит аюул болчиход байгаа. Ийм цаг үед бид нар асуудлыг ярих ёстой. За тэгээд одоо янз бүрийн бэлтгэгдсэн тэр одоо хүмүүсээрээ дамжуулаад юун сүртэйн энэ одоо ажлаа хийж л байна штэ гэсэн ийм байдлаар өнөөгийн эрх баригчдыг өмгөөс хамгаалсан ийм сурчлагаа ухуулга явуулдаг одоо болоо. Бодит байдалтайгаа эвлэрээ. Бодит үннийг өнөөдөр ард түмэндээ бодитоор нь яриа. Эрсдлийг
бид нар өнөөдөр зөв тооцох ёстой. А тэрнээс ш зүгээр нэг улс төрийн өнгө эсээр асуудалт бол хандах эрх бол хүнд ч байхгүй гэдэг бинт хариуцлагатаар хэлмээр байна. Нэгдүгээр, хоёрдугаар та коронавирусын цар тахлын аюулыг бол арилгах тал дээр дэлхийн нийтээр өнөөдөр ажиллаж байна. Тэр дотроо монголчууд өнөөдөр энэ мэдээж одоо цар тахлын арилгахын төлөө хүч одоо бодлого бүх юм нэгтгэх нь дамжиггүй. Гэхдээ ард нь улс орон болгон эдийн засгийн аюулгүй байдлаа тооцож байна, бодож байна. Тэгвэл өнөөдөр Монгол улс яг эдийн засгийн аюулгүй байдлаа зөв тооцож чадж байна уу гэдэг дээр бид нар бодит дүгнэлт хийх ёстой. Тэр цаг нь болчихжээ. Маш олон зуун мянган өнөөдөр яг орлого нь байхгүй болж байна. Дахиад сарын дараа үнэхээр энэ нийгмийн амьдрал юу болох вэ? Бидний тийм бэлтгэл байгаа юу? Тийм учраас өнөөдөр ажлын байраа хадгалах асуудал бол нэн тэргүүний асуудал, ажлын байраа дагаад иргэдийн маань орлогоо одоо бодит орлоготой байх тэр нөхцөлийг хангах асуудал бол үнэхээр өнөөдөр одоо нэн тэргүүн тавьж байгаа асуудал юм аа. Тийм учраас өнөөдөр хий хоосон асуудлыг хойшлуулсан дүр зураг үзүүлдэг тийм шийдвэр гаргахаас өмнө өнөөдөр бодит яг тэр ажлын байр бий болгож байгаа, ажлын байр хадгалж байгаа, баялаг бүтээж байгаа, иргэдийн орлоготой байлгаж байгаа тэр баялаг бүтээгчтэй бодит дэмжлэг үзүүлсэн төрийн бодлогыг явуулаач. Тэр сангийн сайд Хүрлбаатарын яриад байгаа шиг үнэхээр тийм одоо 6 7 8 9 сар одоо эслэлийг давах тийм нөөц хоригдлол бий болсон юм бол тэр хөрөнгө одоо зарцуулаач. Энэ ажлын байраа хадгалаач. Энэ олон зуун мянган хүний ажилгүй болох, орлогогүй болох эрсдлийг урчилж одоо юу гэдэг нь сэргийлэх арга хэмжээг одоо авчирчүүлээч гэдэг ийм шаардлага арчнамын зүгээс тавьж байгаа маа. А дээр нь эцэст нэг зүйлийг хэлэхэд энэ хариуцлагагүй энэ одоо өнөөдөр улс төрийн одоо попорсон алхмуудаа ирэх байштыг одоо зогсоогооч гэдэг шаардлага бол тавьж байгаа. Үнэхээр өнөөдөр энэ 3 сая монголчуудын ирэх ашиг чухал юм уу? Эсвэл бүлэг хүмүүсийн тэр ахトゥ амрах садангийн аюулгүй байдлын хаан асуудал нь чухал юм уу? Энэ асуудал дээр одоо өнөөдөр төр жинхэнэ утгаараа тэр төрийн өмнө дөрөгсөн тангараг байдсан юм бол хүлээсэн үүрэг байдсан юм бол тэр үүр хариуцлага хүлээх цаг болсон шүү гэдэг энд хариуцлагатаар хэлмээр байна. Анхааралтайсан таг баярлалаа. Бид нар өчтөр нэг төдөр бодис саналаа тавьчихсан шүү дээ. Нэг бүр л өндөр хүүтэй зээл авсан ажлын байр одоо бий болгож байгаа баялаг бүтээж байгаа тэр хэсгийн бодит зээлийг өнөөдөр одоо тэр төсөв дээр 20 оны төсөв дээр одоо батлагдсан үр ашиггүй зардлуудыг зарцах замаар тэндээс гарсан хэмнэлтийн мөнгийг жижигдэн үйлдвэрлэлийн санд шилжүүлээд бидний тооцоогоор бол одоо 380 тэрбум төгрөг болж байгаа шүү дээ. Энэ мөнгийг жижигдэн үйлдвэрлэлийн санд шилжүүлээд төрийн банкар дамжуулж энэ зээлийг олгоод зээл авсан компаниудад зээл олгоод тэрийн банк орондын тооцоогоор шилжүүлээд өнөөдөр дунджаар 20-24% зээлтэй байгаа юм байлээ. Аж ахуй нэгжүүд. Тэр зээлийг шилжүүлэнгүүтлээ төрийн банкын дээр авцраад 3% зээл рүү шилжүүлээ. Энд бол дундаас нь 17-21% зээлийн хүүгийн дарамтаа чөлөөлө гэж байгаа. Энэ бол өнөөдөр бодит дэмжлэг. Тэрнээс биш 3 сараар тэр зээлийн хүүг төлөлтийг хойшлуулад тэр чинь хуримтлагдсан дүр болж хуримтлагдсан шүү дахиад. Энэ бол бодит дэмжлэг биш юм аа. Тийм учраас арсан өнөөдөр бизнес эрхэлж байгаа, баялаг бүтээж байгаа тэр ажлын байр хадгалж байгаа аж ахуй нэгж байгууллага иргэд тэр хүмүүстэй бодит дэмжлэг үзүүлээч. Худлаа ингээд нэг тарих угаасан 3 сар одоо тэр зээлийн хүүгийн төлбөрийг хойшлуулсан ийм одоо юу гэдэг нь дүр үзүүлсэн ийм одоо хөнгөлтөй болооч л гэж хэлж байна.